Зайн аудиттай холбоотойс наран чимэг дарга. Ингээд би ч өөрөө бас Монгол Улсын сургуулийн санхүү хариуцсан захирал хийжсэн. Тэгээ аудит ирдэг. Зарим юм нь бол үнэхээр тухайн байгууллагаас хамаарахгүй, тэр төрийн дээд зохицуулалтаас хамаарад бид нар дээд хязгаарлалтад дүнэлт авчих гээд байдаг. Тэгэхээр юу төлөө та нар чи яг одоо Монгол Улсын хэмжээнд ажиллаж байгаа том байгууллага үлээ. Бас зохих шатны хуралдан ч юм уу засгийн газарт нь за боловсролын хувьд дээр ийм өөрчлөлт хийхгүй бол энэ доотх байгууллагууд чи ингэ болохгүй байна гэж тийм үү. Тим зөвлөмжийг бас харж байгаад ингэ хөргүүлж ямар юм бэ лээ шүү. Тэгэхгүй бол яг нөгөө тухайн байгууллагыг хариуцч үдтэж ажиллаж байгаа хүмүүс өөрөөсөө шалтгааллахгүйгээр хариуцлагатай дүнэлт аваа. Тэгээд тэр нь дараа дараагийн бас янз бүрийн асуудал орчгоод идэг зүйл байдгаа. Үндэсний аудитын газар наран чимэг байна. За төрийн аудитын дээд байгууллага, төрийн аудитын тухай хуулинд заасан буюу аудитын олон улсын стандарт, аудитын дээд байгууллага олон улсын стандартын дагуу санхүүгийн тайланд аудит хийхдээ 3-4 дүгнэлтийг өгдөг. За өөрчлөлтгүй буюу эрсдэл багтай. За хязгаарлалттай байх юм бол эрсдэлтэй асуудал байна. А сөрөг буюу татгалцсан, за төрийн аудитын тухай хуулинд сөрөг дүгнэлт авсан бол хариуцлага тооцгаалмын шаардлагыг томилдог эрх хүүхэд албан тушаалтнд нөгөн татгалцсан дүгнэлт авал ажлаас халах албан шаардлагыг өгдөг ийм одоо зохицуулалттай байгаа. За бид танд эхнээс нь яагаад хязгаарлалтаа санал дүгнэлт авсан асуудлууд энэ олон байгууллагуудаар байгаад байна гэхээр таны ярьсан олон жилийн насжилттай найдваргүй болох эрсдэлтэй авлагууд бас нэлээдэх байгаад байгаа. За өглөг авлагынхаа тооцоо нэлдэггүй. Санхүүгийн тайлангийн аудитын хамгийн гол асуудал санхүүгийн 4 тайлан дээр байгаа тоог бид баталгаажуулж улсын хурлын гишүүд болон олон нийт хэвлэл мэдээлэл хэрэглэгчдийн бодлого шийдвэр зөв гаргахад бидний баталгаажуулсан тоо зөв байх ёстой. Аудитын санхүүгийн тайлангийн хамгийн гол асуудал бол 4 тайлангийн тоог баталгаажуулах байгаа. Тэгэхээр олон жилийн насжилттай найдваргүй авлага буюу өглөг авлагын тооцоо нийлэхгүй байна гэдэг маань тэр санхүүгийн тоон дээр одоо үнэн зөв байна гэх үүднээс эрсдэл байгаа учраас энийг одоо эрсдэлтэй гэж үзэж хязгаарлалтад дүгнэлтийн одоо гол үндслийг болгож байгаа. За мөн худалдан авах ажиллагааны тухай хуулийн зөрчлүүд байгаад байгаа. Худалдан авах ажиллагааны тухай хуулийг мөрдөж ажиллахгүй байгаа нь нийцлийн асуудлын зөрчил болж ингэж ажиллаж байгаа. За ихтэй сургуулиуд дээр сургалтын төлбөрийн тооцооны асуудал байна. Сургалтын төлбөрийг одоо үнэн зөв бодиттой оруулж тооцоо нийлэх, өглөг авлагаа зөв тусгах, за зөв зарцуулах ийм асуудлууд байгаад байгаа учраас ийм үндэслэлээр бол бид яг стандартын дагуу хязгаарлалтаа гэсэн ийм санал дүгнэлтийг өгж байгаа. За бид нар төрийн аудитын байгууллага төрийн аудитын тухай болон төсвийн тухай хуулинд өөрчлөлт ороод төрийн аудитын байгууллагаас өгсөн зөвлөмж албан шаардлага төлбөрийн актыг хүлээж аваад 30 хоногийн дотор төлгөө гаргаж ирүүлэх хуулийн шинэ зохицуулалт мөрдөгдөөд одоо 2023 оны 7-р сараас эхэлж мөрдөгдсөн 30 хоногийн дотор төлөлгөөгөө ирүүлээгүй бол хариуцлага дооцсон. Энэ олон алдаануудаа ямар ажил хийж зохион байгуулж одоо засаж сайжруулах юм бэ гэдэг төлөлгөө гаргадаг болсон шинэ хуулийн маш чухал зохицуулалт болсон байгаа. За энэ төлөлгөөгөө ирүүлээд үүний дагуу нь одоо бид бас арга хэмжээ авнаа. За олон жил болсон найдваргүй болгож төсвийн мөнгийг найдваргүй болгож өргүү зарж байгаа энэ гол асуудал дээр бид нар энэ жилээс эхлээд за энэ дээр би нэг бас юм тодруулаад асууч наран чимэг даргаас яг энэ сөрөг татгалцсан дүгнэлт гарсан манай боловсрол соёл шинжлэх ухаан спортын яг ямар ямар төрлийн байгууллагууд вэ? Та яг тэр байгууллагууд байгаа бол нэрийг хэлээд өгдөө. За банк орооны даргын асуултанд хариулъя. За сөрөг дүгнэлт авсан газрууд Завхан аймгийн боловсрол шинжлэх ухааны газар за Улаанбаатар хотын 4-р цэцэрлэг цэцэг сумын сургууль гэсэн ийм 3 газар сөрөг дүгнэлт авсан байна. За соёлын сайдаас болохоор Говьлтай аймагт орон нутгийн судлах музей сөрөг дүгнэлт авсан. За хязгаарлалтаа дүгнэлтийг бол 82 байгууллага боловсрол шинжлэх ухааны сайдад 82 байгууллага. За соёлын сайдаас 17 байгууллага хязгаарлалтаа дүгнэлт авсан. Олимпийн тэмцээний спорт орооноос 5 байгууллага хязгаарлалтаа санал дүгнэлт авсан.